Та зээлийн эрхээ өсгөхийг хүсэж байна уу? Ямар ч асуудалгүй. Танд өндөр дүнтэй зээлийн эрх үүсгэх бүрэн боломж байна. Та эрхээ нэмэгдүүлэхийг хүсэж буй банк бус санхүүгийн байгууллагадаа нэвтрэх нэр болон нууц үгээ бидэнд илгээгээрэй. Ямар ч асуудалгүйгээр бид шийднэ. Та ердөө 30 мянган төгрөгийн хураамж төлөөд одоо идэвхтэй байгаа зээлээ хаах хэрэгтэй. Гайхалтай. Одоо бид таны зээлийн эрхийг өсгөж байна. Юу вэ? Хэн миний дансыг солиод байгаа юм бэ? Өө, би зээл аваагүй шүү дээ. Юу болоод байна? Өө, миний данс хоосорчлоо шүү дээ. За, нэг нөхрийг хоосолчлоо. За, дараагийнх.